Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжийн сонгуул товлон зарлах санал авах хөтлөрийг тогтоох асуудлыг Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу улсын их хурлд тогтоох тул сонгуулийн ерөнхий хорооноос 2021 оны 1-р сарын 6-14-нд тус тус ирүүлсэн санал Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 93-р зүйл заасны 93-р зүйлийн 93-1 хэсэг заасныг үндэслэн Төрийн байгуулалтын байнгын хороо уг асуудлыг 2021 оны 1-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар хилцлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-1, 8-2 хэсэгт Монгол улсын их хурл, Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжийн сонгуулийг сонгуулийн жилийн 2-р сарын 1-ний өдрөөс өмнө товлон зарлаж, санал авах өдрөө тогтоох, санал авах өдөр нь сонгуулийн жилийн 6-р сарын эхний хагасын аль нэг ажлын өдөр байна гэсний дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжийн сонгуулийг 2021 оны 1-р сарын 25-ны өдрөөс эхлэн товлон зарлахаар санал авах өдрийг 2021 оны 6-р сарын 9-нд байхаар Монгол улсын ерөнхийлөгчийн 21 оны ээлжийн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжийн сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг Чуулганы 1-р хурлаанаар хилцүүлж батлах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх санал нэгтэйгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжийн сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай асуудлыг хилцэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжийн сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай хурлын тогтоолын төслийг баталж өгөх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.